6:45 хөтөлбөр та бүхэндээ уран дулаан цаг ирж буй нүд охид төсгүүчүүд зориулсан мэдээлэл бэлтгэлээ Монголын Дэйли Дэнсийн хөгжүүлэх холбооны тэргүүн дэлхийн аврах тамирчин Баярмаагийн удирдлагаар энхүү бүжгээ сурхаг үсэн охид төсгүүчүүд дэлгэцнээ ойртонсогоорой. Дэйли Дэнс буюу бэлтгүүлсний бүжгэн сүүлийн үед дэлхий дахин эмэгтэйчүүдийг байлдан дагуулж байна. Монгол төсгүүчүүд дэлхийн сая сая бэлтгүүлчүүдийн сонголтоосон энхүү бүжгээ хичээлэх боломжтой. Монголын бэлэдэнсийн хөгжүүлэх холбоо бэлэдэнсийн сургалтандаа эсэлд авч эхэллээ. Бэлэдэнс нь хүний дотоод булчинг ажилуулт гараа бусад бүжгээс ялгаатай юм. Тайз, зээжээ салгаж бүжгэлдэг учраас бэлхүүсний булчин ажиллаж ингэснээр хэрхий бэлхүүсний хэсэг турж галбарчиж өгдөгний булчин чангардаг байна. Цаашлаад бүдүүн болон шулуун гэдсний гөрүүлдэг хөдөлгөөн хоолны шингэд сайжирч сарны хий гадагшилж агшин сарын тэмдэг тогтворчдог учраас бүсгүүчүүдийн эрүүл мэндэд нэн тустай юм. Бэлэ дэнсэр хичээлсэн бүсгүүчүүд бие галбарын хөвдөр булаан болоогүй эмэгтэй хүний нууцлах чанарыг мэдэрч илүү эмэгтэйлэг уян надархаа болгон батлагдсан тул дэлхийн дахины олон сая бүсгүүчүүд бэлэ дэнсийг сонгодог байна. Бэлэ дэнсийг хөгжүүлэх холбоо сургалтандаа булчин болон ясны майг нурууны бүхтөр засах тусаа хөдөлгөөнийг нэмсэн мөн бэлэ дэнс төгөөгүй чөлөөд Латин Америк бүжгийн турах галбарчлах хөдөлгөөнүүдийг хөтөлбөртөө багтаан оруулжээ. Ингэж олон төрлийн бүжгийн хөдөлгөөнүүд орсон тул сонирхолтой уйдхааргүй байх болно. Бэлэ дэнсэр хичээснээр галбар, эрүүл мэнд болон сэтгэл зүйд олон таатай өөрчлөлтүүд гардаг бөгөөд үр дүн нь ч богино хугацаанд харагддагаараа онцлогтой. Бэлэ дэнс нь бүх насны хамт тохиромжтой юм. Энэ бүжг нь эрчимтэй хөдөлгөөн шаарддаггүй учраас ямар нэгэн дөргилт өгөхгүй. Гэвч хэрвээ таны зүрх бөөр энэ ачаалыг даахгүй хэмээн болгоомжилж байгаа бол тусгай хөтөлбөрийн дагуу багштайгаа ганцаарчлан хичээлэх боломж бий. Монголын бэлэ дэнсийг хөгжүүлэх холбоо Азийн бэлэ дэнсийн тэмцээний шилдэг бүжигчин цамын эзэн цаг үеийн залуучууд орчин үеийн бүжгийн тэмцээний дэд байрны шагналт мэрэгжлийн бэлэ дэнсийн тамирчин Баярмаа удирдан зохион байгуулж байна. Дадлаг туршлагатай мэрэгжлийн багшийн удирдлагаар хичээснээрээ илүү үр дүнтэй мэдээч юм. Дүнчлэн Монголын бэлэ дэнсийг хөгжүүлэх холбоо өөрийн хамтлагтай бөгөөд та тусгай арга хэмжээнд бас хамтдаг үйлсэд доор хуцаа хадгалж байна. Бэлэ дэнсийн хичээл цаг 30 минут үргэлжилнэ. Өглөө 8-аас 20 цаг хүртэл боломжтой. Алтай центрийн хойно 88 байрны хичээлж байна. Уран дулаан цаг ирж байгаатай холбоотой төсөв 140,000-аас 30% хямдралт татаж байгаа юм. Дэлгэрэнгүй мэдээллийг 8820 дахь хэсгээр хаваалцах болно.